За, баяр хүргэе. Жирэмсэн болсон байж тээ. Юу? Эмчээ. Жирэмсэн гэж үү? Тий. Үнэн үү? Хүүе. Баяр хүргэе. Баяр хүргэе. Миний охин жирэмсэн юм уу? Тий. Бүр хоёр ихэр юм байна штэ. Аа? Хоёр ихрээ? Тий, хоёр ихэр. Үгүй хүүхэн, энэ чинь уул нь манай нэг л хүүхэд хэрэгтэй юмсан. Аа? Та энийг хар л даа. Ийм сайхан хэвийн боожолттой өсөж байгаа энэ сайхан хоёр хүүхдийг харж байна уу та? Сайхан сайхан байна л даа хүү минь. Тэгэхдээ одоо үед чинь хоёр хүүхэд өсгөх хэцүү шүү дээ. Харин тий. Аа? Чи одоо яаж тий? Уучлаарай. Зам аймаар их бөглөрөөтэй биш үү? Би харин бүр яарад нааш явжсан. Тэгсэн чинь харин азаар харин яг миний урд талын машин дүрэм зөрчөөд урсгал сөрөөд давхчихлаар би чи араас нь дагаж давхсаар байгаад л ороод ирлээ. А? Юу гэнэ? Дүрэм зөрчсөнөө гайгуулж яриад нүг юу? Гүү гүү. Барагтайгаа шиг байгарай. За. Үгүй чи гайхалмаар юм ярьж байгаа юм чи юу чанга чанга ярьдээ. Чи тэгээд харсан бол цагдаагаа хэлэхгүй яасан юм? Үгүй би цагдаа цагдаа гэж хэлээд байсан юм шүү. Юу ч хэлж байгааг нь ойлгохгүй ингээд харсан чинь энд цагдаа байж байгаа юм чи. За, тэгээ юу болсон юм? Хоолнд оръё гэнэт дуудаад. Юу болох вэ? Би шинэ нэвтрүүлгийнхээ анхны урамшуул цалинг аваад тэгээ чамтай нэг сахад гоё хоол идье гэж бодохгүй та. Хоёулаа одоо дуртай юмаа захиалж иднэ шүү. За, ширээгээ дүүргэж байгаад иднэ шүү. За. Ойлголоо. Ой, нээрээ би сая ирж байгаад Тулгаатай таарлаа. За. Тулгаа найз охинтойгоо сая Дубайд амарж байгаад ирсэн гэнэ. Тийм үү? Тий? Биш. Хоёулаа ч гэсэн бас нэг тийш аялах юм уу? Аяллаа. Тий? Хоёулахнаа юу? Тий. Дубай руу юу? Үгүй хаашаа ч яадаг юм бэ? Хоёулаа явж байвал хаашаа ч ер нь явсан яад юм. Тийм биз дээ. Битгий мөрөөд ч. Зөгчөө юм захиалъя. Йоо, ямар сайхан нам унталцсан юм бэ? Сэрэхгүй яасан юм? Юу хийж байгаа юм? Энэ баахан хөнгөлөлтүүд байна. Энэ сэтгүүлийг худалдаж авсан хүнд ингээд урамшуулал юм байна л даа. За. Энэ дөрвөлжин цааснуудыг хаачилж авчичвал хөнгөлөлт эдэлдэг юм байна. Энэ цаас барьж очиод юу яах юм бэ? Хуурай хэм цэвэрлэгээний газар 20% хөнгөлүүлэх юм байна. За. Бас энэ цаасыг барьж очиод боулингийн газар үнэгүй тоглуулна гэж. Хоёул очиж тоглох уу? За, огт үнэгүй юм гэж юу хийсэн юм? Очоод тэгэл нөгөө зориултынх нь гутлыг аавна, оймсыг аавна. Тэгээд уух ундаа мундаа хэрэгтэй болно. Тэгэл зарлага гарч л таарна ш. Тийм байна, тийм байна. Энэ манай урд талд энэ шинэ бургерийн газар нээгдсэн юм биш үү? За. Энэ дөрвөлжин цаасыг хайчилж аваад бариад очих юм бол нэг бургерийн үнээр хоёрыг авна гэж. Бургер авч идэх. Ямар аятайхан юм? Зүгээр үү? Аа? Тех үү нэрээ? Тэгье. Гэтэ удаан яригддаг юм шүү. Уяалгаа явах одоо бол Ээжээ. Миний пицца хүсээд байна. Миний охин цайгаа уул даа. Аав нөхөндөө бургер авчих уу? Нээрээ юу? Нээрээ. Тэгвэл урд явъя. Гэхдээ миний хүзүүг жоохон бариад өгдөг. Тэгэх юм бол яг бургер авч өгч болох юм уу? Тийм шүү дээ. Гоё болж байна уу? Гоё болж байна, гоё болж байна, гоё болж байна. Хоёулаа гарч яваад бургер аваад ороод ирэх үү? Тэгээ. За тэгвэл миний охин яваад хайч яваад ир. За, энийг хайчлаад авчичоод. Цайгаа ууцгаая. Өлсөөд юм цайгаа цайгаа. Бэ би бургер аваад ирье. За, сайн байна уу? Аа, сайн байна. Өвлөн бургер гэж санах уу? Тий. Аа, за. Хоёр чизбургер ав. За. Тэр нөгөө сэтгүүл дээрээс нөгөө танай эндээс хөнгөлөлтөөр авч болж байгаа юм байна шүү дээ, тий? Сая би нөгөө нэг сэтгүүл дээрээс гараад өрөөд ирсэн байхгүй. Тэр хуудсыг аваад ирсэн, зүгээр үстэй. Болно. За. Гэхдээ аава, уух юм байхгүй яах юм бэ? Уух юм авъя л даа. За. Юу уух юм юу авах вэ? Маяас юм яа. Маяас юм яав юм. Хоёрыг уу? Хоёрыг. За. За. Ээж чи дээдээ цуг явахгүй тий? А зүгээр байна даа. А зүгээр байна даа. Яг элнээс нэг хичээдгүй. Энэ юу вэ? Аа? Ялаа байна шүү дээ. Хүй, миний охин битгий тэр үе. Хүй. Энэ чи ялаа байна шүү дээ. Энэ харалтай. Тэ? Энэ бүргэрэн дотор чи ялаа байна шүү дээ. За уучлаарай. Юу уучлаарай? Юу гэсэн үг юм? Та гомдол гаргаад ирэхгүй. Энэ бүргэрэн дотор чинь ялаа байна. Ойлгож байна. Энэ том ялаа. Хичээлтэй байгаа чи та. Ял ганцхан ширхэг л ялаа орсон биз дээ. Бусд нь бол манайд ямар ч асуудал байхгүй. Та гомдол гаргаад ирэх. Миний идэж байгаа бүргэр нь ялаа орчлоо. За за уучлаарай. Юу яа? Хоёулаа ерөөсөө тохир идэх үү? Үгүй яах вэ? Эр хүн байна даа тийм үстэй. Тохир л. Яаж? Бурхан минь ээ, бурхан минь гэж одоо тэгээд энэ их бургерийг тэгээ орон бүр 100 ширхгийг өгсөн хэрэг үү? Тийм гэж байхад та. Ямар сонин юм бэ? Би биш дээ. Өнөөдөр арай бүр бодоо зогсож байсан ах. Ямар хоол хийх вэ гэж бодож байсан. Одоо ингээ хоол хийх шаардлагагүй боллоо ш. Хүн болгон өнөө орой хоолндоо нэг нэг бургер идэл. Юу нэг гэж бүр нижгээд бургер идэхэд л энэ чинь бид нар чинь бүр цадаалга гэж хагарах шахах юм биш дээ энэ чинь. Тийм штэ. Гөөш яаж ийм их юм чи одоо идэж барна аа? Вэ аа юу яриад байгаа юм бэ? Манай гэрт гэхэд яг одоо хэдэн хүн байна? Юу хэдэн зуухан бургер? Тийм штэ. Тэгээд орой хоолндоо юу хийх юм? Бургер. Одоо ингээл бургер, маргааш өглөө бургер, өдөр бургер, орой бургер гэж дуусчих штэ тий. Тийм штэ тэгэл дуусаа. Оо. Та хоёр ирж байгаа юм уу? Юу их бургер вэ энэ ч одоо? Оо, яасан мэдрэмжтэй хүүхдүүд юм аа. Ямар гоё. Уух юм нь өөрөө ороод ирлээ шүү дээ. Миний дуртай моя семья. За янзтай. Оо бургер яах вэ? Энэ бургер юу их бургер вэ? Бүргээ ах чинь бургерийн газар хоол идчихсэн чинь энэ дотроос нь ялаа гарч ирсэн гэнэ. Тэгсэн чинь тэр бургерийн газрын эзэн зөндөө уучлалт гуйгаад 100 ширхэг бургер өгсөн. Идэрээ. Тэгээд 100 бургер авч байгаа юм уу? Та хоёр ч гэсэн хурдан нэг нэгийг аваад идээ. 100. Өө Америкт бол ийм асуудал үүсэх юм бол араас нь гомдол нэхэл хэрүүл хийгээл ингээд явхад бол нэлээх мөнгө олж авна шүү. Тийм үү. Хүй, ханиа. Энийхээ оронд мөнгийг авъя гэдэг байсан юм уу? Ээ тэр бүтэхгүй. Тэр чинь Америкт л тэгдэг юм бооз. Энэ чинь Монгол штэ. 100 бургер авсан нь их юм. Ер нь тэгээд дотроос нь ялаа гарч ирэхэд уучлалт гуйсан нь их юм. За яг үнэн. Ёстой мянган хэлж байгаагаас биш яг үнэн ш. За тийм ээ, тийм үнэгүй юм чинь сайхан идэцгээе. Үнэгүй 100 бургер хорвоод бас үнэгүй юм гэж байдгүй юм байна. Ид ид ид. За, ёсоо. Суугаа штэ. Йоо, гэж сагархнаа. Мянган буу хэний хүү лээ? Идэцгээ идэцгээ. Хэний хүү лээ? Хэний хүүгийн буянаар биш штэ. Ер нь бол үндсэндээ одоо чи ялааны буянаар бид нар чи бургер идээ сууж байгаа юм биш үү? Аа? Нээрээ тийм шүү. Ялаа ч бас буянтай шавж юм аа. Ахаатайгаа хувцас аваад хаачиж байгаа юм бэ? Айлд явах гэж байгаа юм уу? Үгүй ээ, ах нь содгэрлэгчдийн салхинд гарах гэж байгаа. Аа. Дуртай дуугаа сонсоод сод гэрэлтэйгээ зугаалаа. Ах аа та яагаад байгаа юм бэ? Түрүүнээс хойш нүдээ аниад юм бодоод тах юм. Юу л бодов гэж ямар чанга шидэж чи ингэж байгаа чи. За идээд байгаа. За. За. Сайхан амарцгаасан уу манайхан? За миний охидууд сайхан амарцгаав уу? Сайхан амарсан ээжээ. За сууцгаарай. Өглөөний хоолнд юу байгаа юм? Бургер. Яста зүгээр дураараа идэцгээгээрэй бургерээ. Аава бургерээ хурдан идэх хэрэгтэй шүү. Хурдан хурдан идээд дуусгахгүй бол бургерүүд маань муудах гээд байна. Гэхдээ ах аа байнгын бургер идэхээр чинь. Юу гэсэн үг юм бэ? Одоо сүүлийн үед залуучууд чинь ерөөсөө өглөөний хоолнд дандаа юм бургер гэсэн хөнгөн юм иддэг болсон гэж ш. Ид ид ид. Тийм шүү дээ. Идэцгээгээрэй манайхан. Аав аа. Надад л өдөр болгон бургер идвэл гоё аав аа. Харин тий. Тийм шүү дээ. Алив идэцгээ манайхан идээрэй идээрэй аав ид. Бургерээс идээрэй. Эш. Содгорлоо. Цогтой та хоёр өнөөдөр салхинд гарна гэв өстэй. Тийм. Нэлээ хэдэн бургер аваа яваарай. За юу. Эгч ээ ядаж надад на кетчуп аваад өгөөч. Кетчуптэй гоё шүү дээ. Чи одоо хааш юм бэ? Ийм баахан бургер авчирчаал энийгээрээ бид нар шахаадах юм. Чинь өөрсдийнхөө дураараа тайван идье л да энэ чинь. Ээжээ. Та ч одоо уржигдрахад ямар сайхан юм бэ? Ийм олон бургертэй боллоо. Өглөө ч тэр, орой ч тэр, өдөр ч тэр хоол хийхгүй амар боллоо. Бургер идээд байх юм байна гэсэн чинь одоо юу болоод өөр юм яриад унваа. Тийм. Тийм штэ. Тэгээ та нар намайг хар л даа. Одоо ээж нь хазлаа шүү заяа энэ бургерийг. Миний хүүхдүүд хараарай да. Аа хазаж байгаа юм уу? Оо хазахгүй хараа өнхөчихсөн. Чи хазлаа гэсэн үү? Хазаач. Хазаж л байна шүү дээ. Чи өнхөөд байна уу? Хазаж байна. За соёлмаа хүүхдүүдийн дээр битгий худлаа яриад байгаарай. Олигтойхон хаз. За аль хар чи өнхөөд байна шүү дээ. За. За. Жишээлээ шүү дээ. Та өөрөө идэлтэн. За би лав идэхгүй. Яаж байгаа? Яагаад? Идэхгүй. Нэг арай өөр хоол идмээр байна. Бүр нэг сайхан шөлтэй хоол идье л да манайхаан. За. Нааш нөхчөө. Миний ханаа аав тэр хоолыг нэг гэдэг үү? Чи ч одоо уурлаад байгаа юм уу? Өөг уурласандаа биш. Гэтэ та хичнээн элбэг дэлбэг байлаа ч гэсэн бас ингээл энэ юмыг би идэхгүй мэдэхгүй гэдэг ингэ шийдмэс болохгүй ш. Амны хэсэг ар дээр гарна гэж байдаг байхгүй аав. Ястай. Энэ хийх юм ярих нэ амны хэсэг ар дээрээ гарна марна гэж. Чи одоо намайг тэгээд их цамаа хүн гэж хэлэх гээд байгаа юм уу? Өөг та тэр хоолоо хий л гэж идэ. Чи зүгээр л та энийг идчихээ гэвэл болоо. Аваад ир наацгаа. Би идэнэ. Тэрийг аваад ир. Гурвууланг нь аваад ир. За харъя. Идэнэ. Идэнэ. Идсэн шиг идэнэ шүү дээ. Юу Би ер нь багасаа ер нь хоол голлолгүй идэж өссөн хүн шүү. Юу л бол юу хамаагүй идэнэ. Одооны залуучуудтай адилхан зүгээр энэ нь тийм тэр нь ийм гээд байхгүй би. Зүгээр шууд иддэг хүн байхгүй та нар. Хачин. За эцгээ эцгээ за. За. Юм идчихэд яолдоггүй л гэдгийн давар. Энэ дотор бэлбэгнээд горьгүй байна. Харин тийм ээ аав аа минийх бас яг тэгээд байна. Яана халуун цай уух юм аа. Үгүй. Хэн бэ? Сайн байцгаана уу? За ай сайн уу цагтаа. Оо сайн уу. Содоо байгаа юу? Байгаа.. байгаа. Содоо, миний дүү буугаад ирээ, цогтой ирсэн. Чамайг хүлээж байгаа. Одоо буугаад ир. Хүрээд ирсэн аа. За явлаа шүү. Баяртай. Энэ өмнөхөө. Энийг аваад яв. Юу юм бэ? Юу юм? Өдрийн хоол. Оо яах нь вэ? Бид хоёр замдаа хоолнд орё гэж бодож байсан. Зүгээрээ идээд яв, идээд яв. Болгоомж тавиараа мэдэв. Ямар их хоол бэлдсэн юм бэ? За. За баяртай бүгдээрээ. Баяртай ээж. Гоё юм уу? Хүү. Энийг одоо хэн ингэдэг байна? Юу юм наадах чинь? Аа? Бургер шиг авчиж хогийн саванд хаячихсан байх юм. Үгүй ямар хаашаа юм бэ? Идэхгүй бол анхнаасаа идэхгүй байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд юм идэж байгаа л энэ тэнд таллаад хаяад хогийн саванд хаяж хаяал энэ чинь идэх юм шүү дээ. Ойлгож байна уу? Хөдөлмөрөөрөө олж ирсэн энэ чинь би. Үгүй. Одгэрлээ. Сувдгэрэл. Чиний энэ уруулын будаг байна. Харин би цадчихсан байсан юм аа. Тэгэхээр цадсан юм бол чинь хөргөч мөргөчөндөө хийж байж байгаа тэгээ дараагаар нь идэж болно шүү дээ. Тийм үстэй. Хогийн саванд аваад шаяж маяал одооны хүүхдүүд бүр нэг ёстой хачин болсон. Хүй ханаа. Хааж гээд байгаа юм бэ? Жижүүр байна уу? Нохойд нь авч өгөхөөс хайрын Уучлаарай ахаа. Яана. Энэ нөхөр одоо хэдэн бургер авчирсных одоо юу гэж бодоод байгаа юм бэ? Үгүй ямар азаар өчигдөр тэр нэг 100 ширхэг бургер цаад газар нь өгсөн юм те. Хэрвээ бүр 500 мянгыг өгсөн бол одоо тэр бүр баларх нэ. Хэдэн өдөртөө гэрийн хоолны бараа харахгүй. Алив охидууд амаа. Энэ араас нь чихэр жимс ид миний хүүхдүүд. Миний хүүхэн цай уух юм уу? Үгүй Сувдаа. Чи яах гэж тэр бургерийг тэр хогийн сав руу хийсэн юм те. Хүргээ ахын чинь хэлж байгаа үнэн шүү дээ. Тийм шүү дээ хаяадах тий. Идэх юмаа битгий хаяжээ ер нь. Үгүй тэгэхдээ тэр яах вэ? Эгчээ та ахад хэлэлтэй. Ахад идэхгүй бол аягүй бол дахиад маргааш өнөөдөр орой маргааш гээд дандаа бургер идэх боллоо штэ. Та нэг юм хэлээ. Нээрээ. Оройны хоолнд дахиад бургер идэхээр л яана. Харин тийм яана. Ямар нэгэн арга бодож олъё. Алив хоёулаа явъя. Алив явъя. Маа цай ууцгаа. Ээж цай хэрэггүй. Яах вэ? Том байна том. Жоохон кофе уучих юм уу? За одоо хэн рүү ярих вэ? Ирж бургер ав гэж. Байхгүйт нь гэс хэдийг өгчөө. Харин тийм ээ. Одоо хэд үлдэж байна? Мэдэхгүй ээ, мэдэхгүй хэд чинь. Наадах уутандаа хийгээд хэлдэ наад бол хийгээд. Хийгээд биш дээ энэ өчнөөн тортой юм болчлоо энэ чинь. Йой, энийг буцаад өгчөж болдгоо юм уу? Яаж болох юм бэ? Ах чинь бөөн хэл ам болж чавцарсан юм чинь буцаагаад авчид өгвөл эвгүй байдалд орох юм байгаа ч дээ. Тэгээ одоо яах юм бэ? Эдний чинь. Одоо дахиад нэг уутанд хийчихээ. Тэгээ одоо найзаагаа ирээд авчих гээл. Өө. Чи яагаад дурд өрөөд ирэв? Яг яг нөгөө жижүүр алга тэгэхээр нохойд өгчөөд ороод ирлээ. Аа зэ. Та хоёр энд юу хийж байгаа юм бэ? Уудалж муудлаад. Үгүй харин тий. Юу яагаад? Тоолоод. Тий, хэд үлдсэн байна гээд. Эмнэлгийнх нь өгөх гэж байгаа юм уу? Яг үнэн. Эмнэлгийнхэнд өгч ирсэн. Тэд нартай ааш. Зөв шүү. Наа чи ёстой зөв санаа. Өш тэгвэл эмнэлгийнхэнд өгөх юм бол наадахаа бүр өшөө томхон уут олж аваад бүр нэмээд зөндөө хийчих за юу. Тий, за тэгээ. Тий. Би тэгээ авчид өгөөд за юу. Эмнэлэг дээр зөндөө хүн байгаа. Яг үнэн. Эмнэлгийнхэн баяр. Ашгүй ашгүй. Яа, дахиад зөндөө байгаа шүү дээ. Тэр цаанаас нөгөө Томхон шуудан муудан байхгүй юм уу? Эсвэл бүр гоё юм юунд кастрюльд хийгээд явуулах уу? Тэгэх үү? За. Энэ цасыг. Аа чи модаа. Ямар гоё байна. Үу яасан гоё юм бэ? Хоёулаа модон дотор жоохон алхах уу? За тэгээ хоол авч. Ямар гоё юм бэ? За наашаа гүгээрээ. Хэй. Садаа чи энд зогсож. Энд зогсож. Яа чи? Ямар. Чаргаар гулгадаг хавар. Энэ хаврын сүүлчийн цас энэ байхаа тий. Ястай гоё юм тий. Харин тийм ээ. Йоо ёо ёо. Ойр тэгж агаарт гараагүй гоё яана. Ой, ээжээ уусан хоол идэх байлаа. Тэгэл та нэр юу өгч явсан юм бол? Харин юу гэсэн юм бол? Цөөнх дөйрөн л хоол юм. Оо. Юу вэ наа чи одоо? Нөгөө бүргэр. Яа. Юу бүргэр вэ? Ээж одоо өөр хоолыг явуулчихгүй байсан байх даа. Балай. Я. Тэгэхээр эмэгтэйчүүдээ энэ бургер бол энэ эмнэлэгт үзүүлэгч ирсэн бүх эмэгтэйчүүдэд үзүүлж байгаа нэмэлт үйлчилгээ. За юу. За. Нэг нэг өгнө. Илүү гарах юм бол яг хоёр хоёрыг өгж болно за юу. Хөөе наад чинь юу юм? Оо, бургер. За, сүрэн зөвлөгч нэг өгч. Оо баярлалаа. За, тэгэхээр энэ чинь хөөрхнөө. Юу тарааж ин гинэ? Хөө байж. За. За, бай за. За, нэг юм. Нэгийг өгье, нэгийг өгье. Илүү гарах юм бол хоёрыг өгье. За, дахиад. За. Хөө байж. Хөө хөө. Чи ингэж хамаагүй замбраагүй дайрахгүй. Аль ийш бүгдээр жагсаалтаа ороод зогсдоо. Аа. Нэг нэг нь ороод жагсчих. Бүгдээрээ дараа дараа бүгд нь чи хүрэн заа юу. За. Юу? А шинжилгээ мэнжилгээ өгөх байсан, дурандуулж мурандуулах байсан хүн дараагаар нь юм идсэн байна. Инээ тэрэ намайг бүргэр өгсөн мөгсөн гэдэг бөө юм бол би хариуцахгүй шүү заа юу. За. Ма. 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 За. Ээ за. Оо зөндөө үлдчихлээ. Бадмаа идсэн. Бадмаа. Ямар гоё юм бэ те? Агаар өстой гоё байна. Жоохон. За л яахгүй бол зориудлаа те. Монгол очи. Яава? Хөш. Үгүй яач вэ? Би түлхүүрээ дотор нь орхиод цоожсон шүү дээ. Юу яриад байгаа юм бэ чи? Харин тийм ээ. Яг уу. Али. Үгүй чи ямар мангар юм бэ? Чи утас мутас чинь байна уу? Утас чинь байна уу? Бас дотор нь хийгээ цоожсон байж тээ. Чиний цүнхэнд байгаа шүү. Миний зүг дотор байна шүү дээ цогтоо. Өө яах вэ? Яах юм бэ одоо? Яах вэ? Чи одоо юу удаж түлхүүрээ машиндаа үлдээж байгаа? Харин мод руу орох гэж яарад. Юу яриад байгаа юм бэ чи одоо яах юм? Яах вэ? Яах юм бэ? Энэ яах вэ? Энэ тэгэл явж л байг. Тэр яах вэ? Тэгээд явж л бай. За нүү хурдан. Тэгж л байг л дээ, ингэж л дээ тэгвэл. За нүү. Голоор нь орчих байгаа байхгүй. За хурдан. Сая яач вэ? Яах вэ гэдгийг ингээл та хоёр идэхээс өөр арга байхгүй. Энд тэгээд би таны барьчлаа шүү дээ. Чи байж байгаа. За нэг буцъя, нэг буцъя, буцъя. Ээ, сая яасан бэ? Үгүй та хожигдсон. Сая би яага хоёр идчихээд юу болчоо? Та үгүй та ийшээ гардаам гарахгүй явж явах чинь би ийшээ нүүчихлээр та ингээд хоёр идэхээс өөр арга байхгүй. Тэгэхээр чинь би энд идчихэ. За. Би сая хоёр идсэн биз дээ. Идсэн. Дахиад нэгийг За. идээрэй. За идчих. Харж байхад идчих одоо. За. Идээч дээ. Би энэнээс өмнө сая хэдийг идчихв? Дөрөв хожигдсон юм чинь тэгээд дөрвийг л идэн шүү дээ. Дөрөв үү? Дөрөв. Одоо наад чинь тав дахь нь. За тийм байхаа. Бүр дөрвийн дөрвийг идчихээд энэ бүр цаашаа яагаад ч орохгүй байсан юм. Орохгүй гэж үгсэн юм бэ та идэн шүү дээ. Вөө. Амлсандаа хүрэх хэрэгтэй шүү дээ. Амлсандаа үүн хүрнэ. Тэгэхдээ одоо биш. Сая би дөрвийн дөрвийг идчихээд байна. Жоохон байж байгаад идье л да. Үгүй юу гэсэн үг вэ? Одоо идэх ёстой шүү дээ. Хожигдсон л бол идэх ёстой. Хожигдсон даруйдаа идэн мэднэ гэл та түрүүн анх дөрвөн бол ингэж хатуу байх ёстой ёстой гэж ярьсан. Тэгсэн биз дээ. Амлсандаа хүрэхгүй шүү дээ үүн. За би тэгэл амлсандаа хүрэл дөрвийг идчихлээ. Юу гэсэн үг вэ? Идсэний дараа Тав хожигдсон юм чинь тав дахь идэн шүү дээ. Хожигдсон даруйдаа идэх ёстой гэж та тэгсэн биз дээ. Ерөөсө удаахгүй шүү. Маргааш нөгөөдөр гэсэн юм байхгүй шүү. Шууд тэр доронд идэнэ мэднэ гэсэн шүү дээ. За яав идэ. Чи энийг битгий амлан ойртуулаад байл та. Жоохон байж л та. Үгүй. Чи битгий шахаад байл та. Яав идэлтэй. За. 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 Зүгээрээ нэг хазчихад тэгээ цаашаа л явчихна. За. Өө тав дахь хожигдсныхоо бай шагналыг идлээ. За. Яасан бэ? Байж. Юу вэ? Байж. Аа ой. Ой, вөө. Үй. Вөө. Дахиад өрчий. Юу ч гэсэн тоглох л байх. Сайн байна уу? Ха. Дотор ороод хөөж идэх үү? Дүүрэн байна даа. Дээжээ сууш хэл та. За даахгүй суу. За. Үгүй. Одоо. Чи одоо намайг юу дээр яаж явуулаад байгаа юм бэ? Тэр хотоос машин тэрэлгээгүй явуулж ахуулаарай чи машинаа. Цаашаа суу. Ямар хүйтэн юм бэ чи одоо. Хавар эцтэй үл юм шиг. Зүгээр намайг. Яаж юм? Гэц мушгаад байна уу эсвэл хатгаад байна уу? Ингэж базлаад байна уу? Базлаад болиод байна уу? Ээж энэ мөн үү? А мөн байна. За аав та тэгвэл энийг хоёрыг давхарлаад дуучих заа юу. Мә. Одоо яахаараа юм үзээгүй юм шиг дөрвийн дөрвийг ар араас нь иддэг байна да. Хүүшээ. Яач юу ан чи ямар аймар юм бэ? Юу болчихоо? Гэц мө зогтоо чинь машиныхаа түлхүүрийг дотор нь хийгээд цоожилсан байгаа юм да. Өө харлаа. Үгүй тэгээд бид нар л утсаар хэлэхгүй байсан би. Тийм шүү дээ. Такси дуудана шүү дээ энэ чинь. Цаа бас машин дотор нь хийгээд түлхүүртэйгээ цуг цоожилсан. Ээ яана яана. Одоо тэгээд зүгээр үү би? Ядарч өлсөж байгаа үстэй энэ чинь. Өлсөж. Ийм ээж хоол хийгээд юм За. Хөөе. Миний хоёр дүү өлсөөд байгаа юм бол ах нь хэдэн бүргэр алгаад өгөх үү? Энд ч гэсэн бүргэр байгаа ш. Юуны чинь бүргэр. Энэ хоёр яасан? Онгоц. Минийхөө ой мянган буу. Чи наад нэг бургерээр өөр газар очиж идчихэд ир л дээ. Ээ аав энэ одоо хамгийн сүүлчийнх нь одоо ингээд дууслаа. Чамайг бүр идэж байгааг чинь харахаар л дотор муу гараад байна. Аа надаас өөр идэх хүн байхгүй шүү дээ. Би тэний чи идэж дуусгахгүй болсон. Одоохон дууслаа. Оо ээж. Хоолоо ид. Ямар ч байсан эм уугаад унтуулчлаа. Үгүй энэ одоо дагуулж аваад аваачаад машин дотор түлхүүрээ хаагаад тэгээд хүүхэд daarуулсан байх юм. Аа та ээж яхаараа дандаа ингэж идэв. Цогтоог ч гэсэндээ хөөрхий амьтан аймар өрөвдөлтэй л болсон байл шүү дээ. Хоёр хөгийн юм орж ирж байгаа. Хөөрхий чи ч одоо нөгөө бургер идсээр л энэ үү? Сүүлийг нь гэсэн ээжээ тэгээ идээд дуусаг. Үгүй яахаараа манай мянга ийм олон бургерийг нэг нь ч хаяхгүй бүгдийг нь идэж чаддаг нэ бас. Сонин. Хүү. Ялаа. Юу? Ямар аймар том юм бэ? Үнэн үү? Нэрээ аваа. Бид нар ч намайг өдж юм да. Наа? Яана? За гайгүй. Одоо аваад очно. Чи юу? Хаана аваад очно гэж юу? Үгүй. ха. Энэ аа. Би өмнө бүр хэлж авчирсан шүү дээ 100 бургер тийм ээ. Дахиад ингэж байгаа байхгүй юу? Би одоо ч заргатна. Яах юм бэ? Түрүүнийхээс хамаагүй том ялаа байна. Би одоо 500 за бүр 1000 бургер авчирна. Би очиж үзвэл. Танай эмнэлэгт үү? Тэгээ бүр Эми юм ярьдаг. Хадам ээжүүд ээ. Өглөө сайн хэн цүнхтэй болох нь уу? Зүгээр штэ ээжээ санаа зоволтгүй. Хөө жоохон хүүхэлдэн би ингэ бодоод үзлээ. Хүүхдийн памперсыг дуут дохио суурилуул. Ямар? Тийм. Ээж. Хамаагүй муугаагүйз..